Өнөөдөр энэ чэнэс бид нар бүгд гуталтай гарна. Гутал сонгож авна. А гихтэ авахтаа бас зүгээр авахгүй. Тэгээд хичнээн их гутал сонгож чадсан трийгээ авна. Хаяа нэг шүний цэнгэл юм гэнэ. Хаяа нэг шүний цэнгэл. Ямар гоё юм бэ? Тэрээр энэ гутлыг 2 минут харжээ. Монголд хөвчлэн дэлгүүрүүд яг үүдэндээ одоо ингээд орж ирэнгүүт зарагцсан бараа буцаахгүй яг тийм гашинд 48 цагийн дотор буцаах болон банах шууд буцаагаад авна. Би угаасаа мэдрэмжтэй л дээ. За энэ гутал нь болж шүү манайхаа. Тэгээ анзаарах юм бол урд талын хэсэг нь богинохан байгаа. Төшөө маань их урд туураад тэгээ талын хаагаад аа тал нь харагдана. Ямар аймаг. За өнөөдрийн влог маш гоё өрнөх гэж байна. Юу вэ гэхээр яг одоо төвшөө мөнхөөш ээж айна дүлгөө өнөөдөр энэ чи Джем Паласын 5 дахь тайлах гутлын их дэлгүүр дээр ирж байна. Өнөөдөр энэ чэнэс бид нар бүгд гуталтай гарна. Гутал сонгож авна. А гихтээ авахтаа бас зүгээр авахгүй. За яг одоо Джем Паласын 5 давхурт VV Fashion гэх гутлын ихтлгүүрт ирсэн байна. Гутлын ихтлгүүрээс бид нэг минут өгөөд тэр минутанд нь багтаж гутал сонгох юм. Тэгээд хичнээн их гутал сонгож чадсан трийгээ авна. Тэг яагаад ийм бэлдсэнийг одоо тайлбарлая. Энэ дээр болохоор ээж ирсэн. Манай ээж ирсэн байгаа. Энэ ээжийн тавиур. За энэ миний тавиур. Энэ мөнхүүшийнх, энэ төвшөөгийн тавиур. Тэгээ өөртөө сонгосон гутлуудаа энд авчираад өрөөд байна. Минутанда багтаагаад. Би нэгийг хэр сайн мэддэг вэ гэдэг чинь влогн дээрээс гарч ирнэ. Гэхдээ өөртөө гутал сонгохгүй. Өөрөөсөө бусад гэрүүлийнхаа гişүүддээ гутлаа сонгоно. Тэгэхээр яг нөгөө биевийнхээ сонирхдаг стил, таалагдах өнгө загварыг сонгож чадах хэсгээ бас энэ дээрээс харна. Нэг хүнд нэг л гутал сонгох юм уу? Хэд хэдийг сонгож болох юм уу? Та хоёр надад сонгож байгаа учраас би хоёр сонгох. Хоёр гуталтай болно. Танд хоёр гутал ирнэ. Тий. За 10 минут. А хэрвээ минутанд амжчих юм бол нэмээд дахиад гутал сонгоод ээж болно. Одоо бид нар чинь зураг авалтын юм зүчи. Ер нь аль эмхтэй тасгай байгуу том болохоор хоёул шууд зэрэг хоёул орчих. За тий. Шууд ингээд мөнхөөш бараг эргэтэй гэсэн юм тий. Мөнхөш зүү хэрэглээ битээр баруу иргэд авчих юм. За тий. За хуцаа явуулаа шүү. За хуцаа явах уу тий. За явуулаа. За яви. Оо ямар гоё юм бэ нэ. Оо ихтэй ямар хөөрх юм. Оо бас юм байгаа юм шүү тий. Чамаас аяга гоё. Тэний ямар гоё юм тий. Тэр чи өөртөө авахгүй ээжээ надад гоёыг аваарай. За нөгөө хэд маань одоо яг нөгөө юуруу гоцсон ингээд явж байна. Төвшөө цонгсон гутлыг ин төвшөөдөөр өрнө. А дөлгөөнөө цонгсон гутлыг ингээд ингээ өрөөд өрөөд явах байгаа. Тэ. А 37. Сонслаа энэ аль гоё. Ноо хамгийн сайн эж хөшөлтөө. Авсны хамгаалт дээр хоёулаа. Айн Испандигийн спорт. Гутсан зя гутлан. Хөдөө гадаа ер нь ингээ явахад нэг хөл дэвтэй хин Оо тийм дээ бас гоё юм шүү дээ. Энэ ээж таарах юм. Энийг өөрөө ч арга өмсч мөр. 37 байна. Аха. За, эхнийхээг нь авчи. Минут явж байгаа учраас. За, 37 минут. За, 37 байсан ба. Манай дэлгүүр маань Европын хамгийн том гутлын үйлдвэрлэгч брэнд. Тэгээд Монголд та ерөөхдөө их хамгийн том мол гэхэд бол ер нь гутлын их дэлгүүр гэж авдаг. 400 м квадрат талбай тэр чигээр манай дэлгүүр байгаа. Европын 30 гаруй оронд 1300 салбар дэлгүүртэй Европын хамгийн том гутлын үйлдвэрлэгч брэнд. Тийм болохоор та гэр бүлээрээ ирээд ингээд сонголтоо их боломжтой. Тэрээр энэ гутлыг 2 минут харжээ. Хм.
сайн байна уу? Юуны 13 4 настай охид өмсгөр пүүцний хэсэг тэр талд. 13 4 тийм хідээр зүг өмсгөө. 40 арсан байна. Тийм ингээд чи. Ер нь ингээд л. Энэгээр аяа тий. Оо ээж явж гин. За ээж энэ явж байгаа тий. Энэ гай юм уу? Энэ ч тавны гай юм шүү дээ. Ваа бид нэр ямар гоё юм бэ тий. Энэ тавны гай юм. Яна минут нь болж амлааг. За энэ гай юм уу? Яг 13 дөрөнгөс дээр өгчөд энэс авчээ. Энэс 40 ярьсан мэр. За. Үнэхээр энэ чинь мөн хэдвэл 119 мянга. Тэгээ таваа юм шүү дээ. Бод таваа юм дэрэн тий. За баярлаа. Монголд хөвчлэн дэлгүүрүүд яг үүдэндээ одоо ингээд орж ирэнгүүт зарагцсан бараа буцаахгүй яг тийм хашин юуны тавьсан байдаг учраас яг манай дэлгүүрт бол та гутал аваад өнөөдөр өмсч үзээ гэрте очиод таалагдахгүй бол маргааш нь хурж ирээд 48 цагийн дотор буцаах боломжтой. Гол нь та хизээж шашхыг нь тасалж болохгүй, дээрээс нь нөтийн падана хайж болохгүй. Хайрцаг савны өдрлөг бол манах шууд буцаагаад авна. За ээж ихнийх гутал. Оо нөгөө юуных нь хажигаар өмсч. За ээж гутлаа да. За бит. За ингээд. За хугацаа нь яваад байгаа ш. Одоо хугацаа нь. За эхний хэлжинд одоо 4 минут өнгөрсөн байна. Төгсөөд ямар хөтөл сонгохоо гэхээр ийм хөтлөж болж юм эсвэл энэ нөгөө артлихын 100 цай гიშгэж болдог хөтөл нь ханагай лээ. Арны өрхөд бол ингээд гიშгэд. Аа. Ингээд өрөлт зөриулттэй тийм уус яг ойдлын ингээд тааруулсан байгаа. Тийм. Тэг ингээд буцаад хийвэнд орчтой. Яг үзүүлэх ин доотлонтой ингээд дараад үсэх юм бол аа тийм биш тийм. Эрчүүд чинь нөгөө нэг яг ингээд өдөржөнгөө гадуур дотор явахлаар агай хүлэн ингээд өвдөд. Тэгвэл энэ ингээд нөгөө залхуу улсуудад бол ер нь жоохон тийм хэрэгтэй л готлын биш тийм. Аха. Тэг уулын нүртэл ингээд нуглахад агай асуудал. Цэвэр арс гэдгээрээ манай готлууд ер нь агай давуу талтай. Яг ингээд та шилжүүлээд үсэх юм бол яг манай Монгол мөн рүү яг хөрүүлэхэд манай төгрөрөө шилжүүлэхэд тийм яг олон улсын үнээрээ зарагддаг. Төшөө юм юу готлын муутаа очирс би юм готлын хүчиг жодлоо. Ийм. Эдгээр арснууд тийм яг зүгээр шүү. Өмнө цэвэр арсны чинь одоо энэ аюул таалагд байгаа. Хөлнийх нь хэлбэрийн бас бодохгүй бол энэний хурм боо. Тийм үү? За энэнийх нь харъя чи. Хаач угсаа том арснаар байгаа шүү, тийм. Төшөө 43 үүсдэг байхгүй юу? Таавчиг юм чинь 44 дээр байх тийм. Тийм. Яа ингээд. За. Тэгнаар байгаа юм аа. За ер нь готлон болж шүү манайха. Энд сайрцагтай байгаа юу? Арцгаар нь тарж байгаа юм. Тарж байгаа. Хүүхдрээ. Одоо ихэд бол манайд Ласацки, Дизи, Ланет, тэгээд юу, Говсофт, Спранди брэндүүд ороод ирсэн. Маа ерхэд бол одоо 5 брэнд маань ороод ирсэн. Хүлээлттэй байгаа брэнд маань бол Казар Студио буюу Казар. Аа, утахгүй. Утахгүй ярина. За, нөгөө хэд маань одоо 3 минут үлдсэн биш үү? Манайхаа 3 минут үлдсэн байх шүү. Арсны сандал. Оо яа на 3 минут за за амжнаа. Одоогөөс сүүлийн сонголт. Нэр дотор нь номтой байвал зүгээр те. Дотор нь манай готлохоор бүгд тээр номтой байх те. Аа за за. Аа энэ дараг болох юм шүү. Тийм. 23 юм. Таныг хүчтэй болно. Таныг хүчтэй жоо хамгар хүчтэй те. Тийм. 2 настай те. Тэгээ 23 болно болно те. 22 л авдээ. За энэ л сонголт. Тэгээ наад нь 23. 24 авах уу? Готл юм чинь нэг амьстай зузаан амьстай. За тэгээ. 24 юм шүү. Иний бара хараас навч хара өнгөтэйгөөс 24 яг хугацаанд авсан. Би шалгаж өгч. Хитгэхгүй. Хитгэсэн. 2 настай. 2 настай юм. Аха. За тэгвэл энэ 23 сонгоч. 23. За. Наа хугацаа кайно. Одоо 2 минут ч байгаа юм биш. 2 минут ч байна. Тийм. Бүү хийч чад. Ямар амар үлж явах юм. Тэгээ хамаагүй. Ямар хэмжээний тоо байх намаагүй юм бэ? Үгүй яг нэг нэг л юу яг хүндээд байна. Тэгээ хугацаа өлтөх юм бол чинь энэ дээр авч болох шээ. Одоо яг байгаа гутлуудтай 5-15% өндөрл зарлцсан. Хоёр гутал аваад гуравт гутлаа 40% өндөрлөх боломжтой шүү. За. За ээж болцсон уу? Болцсон.
Нэг байтал сонгоцсон шиг. За одоо минут ар. За нэг хэм минут үлдсэн байна. За мөнхөш. Мөнхөш өөрөө бүх гутлаа сонгоцсон юм уу? Үх. Мөнхөш чанг ялцдаг юм биш үү? Нэг минут гинэ. Юу вэ гэж мэдгүй. За төшөлт гэх юм. 44 арсмаар юм. Хүүснээс нэг их. Аа тийм. Арсын хүүс. Болж ийн энэ гоё юм байна. Яг энэ нэстэ. 44. Аха. Одоо юм уу? 30 хэдэн секунд өгч байна. За мөнхөш. За. За болцсон уу? За ээж нь одоо ээж нь. Yes. Бүрч. Батсан уу тай? Оо. Оо. Ийм их яг ээж. Оо би ганцаараа хамгийн баг юм биш үү арай? За. Зөвхөн хамгийн баг сонгосон юм шүү. За. За. Миний ах сонготлоо за энэ байх. 1 2 3 4 5 6 6 гутал. Одоо миний сонгосон эхний гутлын цараа охин доо. Бүгд гутал маань ерөөхдөө бол бүгд номтой гутал байгаа. Аха. Тийм болохоор нэг одоо хөвчлөө нөгөө номтой хүмүүсд авиж турж байгаа шүү дээ. Тэр хүмүүсдүүд одоо ингээд багаас нь шууд номтой гутлын өмсөлч юм бол ном нь хөвшөөд өөртөө орчд байгаа болохоор манай гутал номтой байгаа. Зашгүй тийм мэдээж арьсан зөөлхөн. Тэгээ би урт нь битүүг сонсорчлаа нөгөө манай ах амар юм өшгөл яваад байгаа гэхгүй юу. Тэгээ хөлийг хамгаалах байх гэж урт нь битүүг сонгосон. Дараагийн гутлын болохоор битүү гутлыг сонгосон. Тэгээ арьсан цэвэр арьсан. Тийм цэвэр арьсан гутл. Бас номтай. Аа мөнхөшөө сонгосон гутл. Мөнхөшөө тэр чиг татахгүй. За гул нь бас аяг гоё юм шүү дээ. Уян юм уустай. Мөхөш чи харж байна уу? Ээ чи чамд ихийн цагаас гүндээр аа. Ийм гой готлсон болоо. За энэ болохоор төвшөөд сонгосон. Таав чиг сонгосон. Таан зарх юм бол урт талын хэсгийн богинохан байгаа. Төвшөө маань их урт урт ураад тэ талын хаагаад аа татна харагдана. Йоо ямар аймаг. Би дандаа юм ласаскигийн готлон сонгосон байх. Санаандгүй аягүй. Би бас дахиад төвшөөд хоёрыг сонгочихжээ. А ямар аймаг. Яг төвшөний юм кейтэнд амар тартаа. Тэгээд нөө баян гомсдаг болохоор чиг татахгүй цэвэр ярьсан байж ингээд гой амьсгалж штий нарсан хөдлчихээ. Улан дээр ирсэн зөөлхөн байгаа. Зөөл юм ир. Я одоо хамгийн сүүлийн хүн ээж. За уул юм сонгосон. Яа ийм сонгосон. За энэ юм уу хүн штий сонгосон. За энэ одоо сүүлийн үеийн тренд болж байгаа. Вау. Хүүхдээ авсан шүү. Үдээсгүй мэн. Үдээсгүй. Я энийг би өгсөн баярт сонгосон. Энийг хоёр вариант байгаа. Хара энийг костюм дээр ч болно. Юу нэр ч болно гэдэг. Энэ бол жоохон сүүлийн амар юм тийм ч гэж хэлсэнтэй юм лээ. Тэгээд ингээд өмсчихөж бол үдээсээ зүггүй үдээсээ талаад өмсөн. Мөнхөшт. За мөнхөш. Одоо замуучууд ийм өмсөд өмдөө ингээд нэг хоёр санчтай байх юм шиг байгаа аахгүй юу? Дагнад би сандал гэрэлтэн зөндөө харагдчихсан учраас спорт маягийн юм. Тэгээд энэ одоо энэ жил зөндөө юм байгаа тий. Энийг дараа жил өмсөх баг нэг том том авсан шүү. Тэгээд энэ даавон. Энэ өнгөнд бас айгүй гоё. Би бас номтой. Тэгээд чиг ас чиг татсан. Дагнад энэ бас нэг уулын гутал авсан. Дайнаа оо яваш тий. Үнэхээр гайхахгүй шүү дээ. Шүн цэгтгий байл. За энэ дагай хөтлөнө тий. Энэ бас өмсөнд гоё биений өнгөөр ингээд урт төлтэй бас харагдах юм байна. Шигтгэ унахааргүй. Ялаас чинь. Тийм ээ. Тийм анаас аа. Гоё харагдчихлээ тий. Ээстэй ястаа л ээж юм даа гэж. Тийм ээ. Тий. За би одоо ингээд төвшөө ахаад ингээд авсан юм аа. За. Вау. Яг төвшөөгийн стил байна да. Энэ ястаа гоё пүүз шүү дээ. Тий би дөлгөөтэй танилцлаа яг ийм пүүз өмсдөг гэсэн. Тий. Тэгээ дараа нь би аймаар нэг тийм хөнгөн гутал авсан юм аа. Энэ хин бэ?
Эндэр нэг шиг хүндэр шиг ингээд лайт оосоо гэвчсэн байгаа. Тэгэхээр та нисэх мэт мэдрэмжийг авнаа гэсэн. Энд хүүхэдтэй байгаа юм байна тийм. За яг надад авсан. Гэтэ би юу хинжээгийн буруу авсан бололтой. Хитэй зэн болон бол 23 дугаар айлхаар. Яагаад яг ингээд сонгосон юм заавал? За сонгосон шалтгаан. Шалтгаан. Би юу ч бодог авчихсан. Энд ингээд жимээ хэрэгтэй. За имээ. За. Яа. Би энийг ойлгоогүй яг ямар очихтай гэнэ өөрөө. А энэ цахпаас нь. Цахпаас гэхээр одоо нөгөө нэг энэ унц төсхиний энэ унцдаг тохиол байдаг шүү дээ тийм. Тэгэхээр ингээд цахпаас энэ хилгүүлээд өөрчлөж байгаа. Мөнхөшөө сонгосон яг брэнд дээр нь алангуул асаац гэдэг Go for Nature бо байгаль дээлтэй. Гэт юм дээр хийсэн гутал олж таарч байгаа. Тэгэхээр дахин боловсруулсан арьсан. Яг гутал сонгоцсон байна. За ингээд ээж. Яг нөгөө нэг шведэс нэг бүү завсан. За, гой өнгөлөг юм байна. Энэ нь яг гой дасгал хийхэд зориулсан пүүд юм тийм ээ. Тийм байна. Тийм байна. Дахиад. Юу вэ? Юу вэ? Ороогүй биз төвшө хамгийн их готлоо авч байгаа юм шүү. Дахиад би юм хар. Аа, зэрэг. Энэ нөгөө пүүдүүдээс. Энэ хитэй ятмаар юм. 44 юм байна. Би угаасаа мэдрэмжтэй л дээ. Энэ удаагийн влог Gem Palace-ийн 5 дахь байрлалтад Бутлын их дэлгүүр VV Fashion-тай хамтарч ажиллаа. Польш хулсаас орж ирсэн эдгээр брэндүүдийн гутлууд хамгийн сайн арьс солон даавгаар хийгдсэн байлээ. Дагнахаас ахуулаад ээж маань хүртэл бүх насны, бүх төрлийн гутлуудаа сонголттойгоор авсан. Хөл тогтоо маш их таалагдсан. Үний хувьд ч гэсэн маш боломжтой санагдсан.